Эхэнд үг байжээ. Бүх юм түүгээр бий болсон. Иохан 1:1. Хүний амьдрал үгээр дүүрэн ертөнц. Зарим хүмүүс урлаг хэнд хэрэгтэй гэж, утга зохиол, уран зохиолгүй ч бид амьдарч чадна гэж хэлдэг. Бид урлаг, утга зохиолгүй бол амьдарч чадахгүй. Чадсан ч бидний төсөөлдөг амьдрах гэдэг ойлголтоос эрс өөр байх болов уу? Биднийг хөгжилд юу хүргэсэн бэ гэвэл би урлаг гэж хэлнэ. Тэр дундаа үг, үгийн урлаг. Үг байгаагүй бол түүх бичигдэхгүй байх байлаа. Үг надад хамгаас хүнд бас хөнгөн санагддаг. Би одоо утга зохиол судлаач мэргэжлээр суралцдаг. Энэ мэргэжил маань надад амьдралыг ямар ч багшаас илүү зааж өгсөн. Миний юу юунаас хамгийн нандин учрал минь үг, хамгийн чухал эрдэм минь уншиж бичих байлаа. Эндээс л би ертөнцийг бага ч чадугай таниж амьдрах хүсэлд унбадаг юм. Үг намайг амьдралд хайртай болгожээ. Үг намайг амьдруулжээ. Үг гэдэг эрдмийн эх. Эрдэм гэдэг амьдрахын эх. Үг хийгээд амьдралын сайхныг яруу төгөлдрөөр урласан бүтээлээс сонирдуулъя. Цас хайлж ханзрах сайхан, цаг ирэх сайхан, чамайг хүлээх сайхан, цаг харах сайхан. Шувуу ирээд буух сайхан, чулуун дээр суугаад нисэх сайхан, харгуй замаар хүн явах сайхан, хадан дээр би суух сайхан. Айлын бүсгүй усанд явах сайхан, арын булаг руу дурандах сайхан, цэнхэр зэрэглээ сүүмэлзэх сайхан, цэнхэр дээдэл чамд зохих нь сайхан. Толгодын орой зэрэгэлдэх сайхан, торгон салхи сэвэлзэх сайхан, хөх ногооны унаар татах сайхан, хөх мананд ороолгон суух сайхан. Амгалан шөнө нойр хулжих сайхан, алсын чимээ аниралах сайхан, бүүр түр холд нэг юм жингэнэх сайхан, бүүвээ бүүвээ хорвоо сайхан. Хэн нэгэн ирээд явах сайхан, хэрэг болгож надаас гал байна уу гэх сайхан, ертөнцийг аргадах хийгээд бусдыг бодох сайхан, юм бүхнийг хайрлах гол мөрөн урсах сайхан. Цөн төрж гол урсах сайхан, цөмөрбөл би бас урсан даа гэж бодох сайхан, өглөө голын эрэгт ганцаарханаа сайхан, орой голын эрэгт хоёулаа сайхан. Хашаа тэргэн дээр шаазгай өглөг сайхан, хаанаас хэн ирэх нь зун шиг сайхан, дөрвөн зүгээс ураг садан ирэх сайхан, дөтийн замаар хань нөхөд ирэх нь сайхан. Цэнхэрлэж нутгийн бараа харагдах нь сайхан, сэлэлзэх нүдний нулимс гарах нь сайхан, дөрөөн дээр өндийгөөд исгэрэн давхих сайхан, дөрвөн туухай хооронд шувуу нисэх сайхан. Хаврын өглөө эрт босох сайхан, хазаар аваад моринд явах сайхан, сэрүүн цас үнэртэх сайхан, сэмжин өөхнөөс хүлхэх сайхан. Он он жил хөдөө суух сайхан, од мэт хөх дан сууцанд амьдрах сайхан, дээр яваа сансрын хөлөг эргэж ирэх сайхан, дээврийн цас хайлж янжуур цог дээр дусах сайхан. Ургамал цэцэг ургаж ногоорох нь сайхан, утасны мод хөхөрч гандах нь сайхан, он жилүүд ирэх сайхан, он жилүүд одох сайхан. Үдшийн бүрээгээр ирэх сайхан, үүрийн гэгээгээр явах сайхан, өнгөц дэлхий уяран дуулмаар сайхан, өргөн хорвоо нь дуулан жаргамаар сайхан. Эх нутаг минь шүлэг шиг сайхан, эх орон минь дуу шиг сайхан, эргэх дөрвөн улиралд амьд явах сайхан, эрээн цавд гол урсах сайхан.